Мөнгөн одод нөмөрсөн Монголын уудам тал нутагт наран шингэж, альтлаг өвсөн далай ягаан туяан дуусна. Салхи зөөлөн гүвийгээр шүргэн өнгөрч холын галын дүлий гялалзах сууринг чимээ аниргүй тэвэрнэ. Гэрийн хойморт нүдэндээ галтай 10 настай Тэмүүлхүү өвөөгийнхөө сэтгэл довдлуулсан домгийг анхааралтай сонсно, салхинаас төрсөн, оддын цацраар амьсгалдаг, тэнгэрийн чимээг тээгч ариун чононуудын тухай. Гэвч өвгөн харц буруулгүй шивнэнэ. Бүх чоно араатан биш ээ, хүү минь. Гэхдээ тэднийг дагаж болохгүй. Шөнө дөл өнгөрөхөд Тэмүлийн нойр үргэж, гэрийн толгойноос туссан саран туяанд түүний нүд гялалзана. Салхи чимээгүйхэн гаслах мэт түүнийг дуудаж буй мэт. Зүрх нь хөвсөлдсөн Тэмүл аяархан хаалгыг сөхөж гартаа борцтой уут атгасаар гадагш гарна. Хүнгүй талыг мөнгөн сар гэрэлтүүлнэ. Зөөлөн шөнийн салхи шивнэх мэт дуу царцааны жингэнээл сонсогдоно. Гэтэл гэнэт огцом архираан тал нутгийг зүсэн орж ирнэ. Тэмүл цочин зогсохдоо довны цаанаас хоёр хөх гэрэл цоргохыг харна. Шархтаж сүлдсэн мөнглөг саарал чоно сүрлэг төрхөөрөө гарч ирэн чулууны дэргэд нуран унаж гүнзгий амьсгаа авна. Зүрх нь цохилж хөл нь чичирсэн ч Тэмүл ойртон очиж чонын нүдтэй харц тулгарна. Тэнд уур хилэн биш харин мөнх тэнгэрийн эртний ухаан шингэсэн байсан. Хүү аажуухан борцоо өгч чонтой нөхөрлөнө. Айдас замхран гайхамшиг үлдэнэ. Хүү бүснийхээ үзүүрийг тастан чонын шархан дээр болох атлаа чин сэтгэлээр боолт хийнэ. Чоно шаналан зөөлөн амьсгаа авсан ч хөдөлсөнгүй итгэлийн эхлэл тавигдав. Тэд шөнийг оддын доор бие биедээ түшиг болж тэврэлдэн өнгөрөөнө. Нар мандахад Тэмүлийг байхгүй байгааг мэдэн эрчүүд морьдоо эмээллэн эрэлт мордоно. Гэнэт бүргэд дайрахад чоно өвдсөн биеэ ч мартан хүүг хамгаалан үсрэн дайрч тэнгэрийг салхи мэт сүлжин шувууг үргээнэ. Дараа нь тэд горхины уснаас хамт уuna, тусгалан зэрэгцэн чичирнэ, яг л нэгэн зүрх мэт. Гэвч морьдын туурайн чимээ ойртсоор. Тэмүл чоныг том хадны цаана нууж би эргэж ирнэ гэж шивнэнэ. Удсан ч үгүй авга ах нь ирж түүнийг тэврэн мориндоо суулгана. Хатуу үг сэтгэл амарсан харц зэрэгцэнэ. Буцах замд Тэмүл сэтгэлээ даран эргэн хартал чоно алга. Харин салхин дунд намуухан улилт цуурайтна. Буудалдаа ирэхэд өвөөгийн дуу хатуу сонсогдоно. Зарим амьтныг гаршуулна гэдэг бол хууль зөрчихтэй адил. Тэр орой Тэмүл газар дээр модоор чоныг зуран шарх нүд гээд бүхий л нарийн мэдрэмжийг мартахгүйн тулд салхи дахин исгэрнэ. Энэ удаа зөөлөн тайвнаар. Тэр инээмсэглэж би чамайг сонсож байна хэмээн шивнэнэ. Алсад саран гэрэлт ус мэт туяарсан хормойд мөнглөг саарал чоно сүрлэг зогсно, шарх нь эдгэрч цөмбөр хөх зогсоо нь салхинд намина. Тэр тэнгэр рүү уйлахад нүд нь хөх дөлөөр гялалзан, тэнгэрт нэгэн чоно хэлбэртэй оддын цогц гялалзаж эхэлнэ. Сүнсний хамгаалагч эргэн иржээ..